За, сайн байцгаана уу? Минийх.com-ийн үзэгчид ээ. Би www.pro mn.минийх.com болон www.3.минийх.com-ийн админ Ганаа байна. За, би өнөөдөр юу заах гэж байгаа? GTA San Andreas гэдэг тоглоомд хэрхэн механик болон автомат араа суулгах вэ гээд нэг тийм мод заах гэж байгаа. Мод хичээл. За, манай Pro MN.минийх.com гэж энэ блог дээр бол би энэ San Andreas-ын тухай хэдэн мод болон мод ер нь мод оруулж ирсэн. Хувилбар загвар гэдэг юм уу одоо. Одоо харин Pro MN-ийг ажиллуулахаа болиод удаж байна. Шинэ блог нээсэн www.3.минийх.com гэдэг. За, энэ модыг суулгахын тулд та эхлээд таны компьютер дээр San Andreas суулгацсан байх хэрэгтэй. Grand Theft Auto San Andreas-ыг суулгацсан байх хэрэгтэй. За, хоёрдугаарт гэх юм бол та энэ юуг нь татаж авах хэрэгтэй. Араандаа яаж хийх вэ гээд. Энэ болохоор гол үүрэг маань байгаа. За, энийг ямар ч эхлээд татах ёстой. За, хоёрдугаарт, гуравдугаарт гэх юм бол Cleo mod болон Mediafire share руу ороодох юм. За, гуравдугаарт бол Cleo болон Sunny Builder гэх энэ програмыг татаж авах хэрэгтэй. Энэ програм таны татаж авсан модуудыг San Andreas дотор чинь автоматар суулгаж өгнө. Автомат болон гар аргаар суулгаж өгнө. Суулгаж өгөх ёстой. За, энийг ингээд download гэж download дээр дарж татаж авах хэрэгтэй байгаа. За, энэ араандаа хийх гэсэн энэ WinRAR-дсан фолдерыг WinRAR-аар нь задлах ёстой. За, задлах явцдаа код нэхнэ. Код нь болохоор www 3 минийх.com гэж байгаа. За, энэ ямар ч алдаагүй задарчлаа. Кодыг зөв хийсэн тохиолдолд ямар ч алдаагүй задарна. За, дөнгөж саяхан бид нар Cleo болон Sunny Builder гэсэн хоёр програмыг татаж авлаа. Одоо энийг WinRAR задлагчаар бас задлана. Www 3 минийх.com. За, ингээд задлаад авчлаа. За, одоо бүгдээрээ энэ хоёр програмыг суулгах хэрэгтэй. Эхлээд Sunny Builder-ыг суулгана. Sunny Builder-ыг суулгах ёстой. Дараагаар энэ Cleo 3 гэсэн энэ програмыг суулгах ёстой. exe файлыг. За, миний тохиолдолд миний компьютер Испани хэл дээр байгаа. Та нарын дээр англи дээр байж магадгүй. Тэгэхээр yes юм уу next болон үргэлжлүүлэх гэсэн үгнүүдээр дандаа дараарай. За, энэ дээр англи хэлийг сонгоно. За, энэ болохоор Sunny Builder-ыг хаана суулгах вэ гэдэг газар байна. C My Computer руу ороод local disk C Program Files Sunny Builder. За, энэ дээр болохоор би урд нь суулгачихсан байгаа учраас already exist гэж байна. Урд нь аль хэдийн суулгачихжээ гэж байна. За, одоо next дарна. За, энэ хоёрыг бол чагталсан хэрэггүй. Дэлгэцэн дээр гаргах уу маргах уу гэсэн утгатай юм байгаа. За, энийг ч гэсэн хэрэггүй. За, энэ дээр болохоор GTA San Andreas суулгасан газараа зааж өгнө. Та My Computer руугаа ороод local disk C рүүгээ ороод Program Files руу орно. Program Files дотор чинь GTA San Andreas-ыг суулгачихсан байгаа. Тэр хавтсыг зааж өгнө. Тэгээ next. Install Cleo 3 library. За, энийг бол чагталсан байгаа. Өөрөө автоматар чагтлагдсан байгаа. Next дараад install. За, ингээд бүгдээрээ Sunny Builder 3 гэдэг энэ програмыг суулгаж байна. Суулгаж дууссаны дараа finish дарж дарна. За, одоо бүгдээрээ харин Cleo 3 гэх энэ програмыг суулгая. За, энэ програмыг Sunny Builder гэсэн энэ програмыг хаачна. Хааж болно. За, одоо бүгдээрээ Cleo 3 Setup Wizard-ыг суулгая. За, энэ дээр Assert дарна. Лиценз нь байгаа саяных. За, энэ дээр болохоор бас сайн нар суулгасан газараа зааж өгөх байгаа. My Computer руу ороод local disk C, Program Files, GTA San Andreas. OK дарлаа. Next дарлаа. Next, install. За, ингээ бүгдээрээ Sunny Builder болон Cleo гэсэн энэ хоёр програмыг суулгачлаа. За, одоо харин бүгдээрээ гол хичээлдээ орцгооё. За, ямар хичээл байгаа вэ гэхээр машинууд, жинхэнэ машинууд бол автомат болон механик араа гэж байдаг. Харин San Andreas дээр зөвхөн автомат араа гэж байдаг болохоор байдаг. Тэгэхээр энэ хичээл дээр болохоор би механик араа яаж машиныг механик араатай болгох вэ гээд байна. Механик араатай болох вэ гээд ийм хичээл зааж байна. За, энэ бол скриншот байгаа. Энэ автомат араа, энэ бол механик араа. За, одоо таны татаж авсан файл дотор Cleo болон Models гэсэн ийм хоёр фолдер байгаа. За, энэ Cleo дотор MTS CS гэсэн ийм файл байгаа. Энийг Ctrl C товчийг дарж аваад копидж аваад My Computer руугаа ороод local disk C, Program Files, GTA San Andreas руу ороод Cleo гэсэн энэ фолдер дотор хуулж тавих байгаа. За, ингээд манай файл ингээд энд хуулагдаад тавигдсан байна. За, одоо харин энэ models гэсэн фолдер дотор байгаа энэ файлыг хуулж авъя. MTC MTS доогуур зураас HUD гэсэн ийм файл байна. Энийг хуулж аваад сайн нар суулгасан газар дотор чинь models гэж байгаа. Энэ дотор txt гэсэн ийм фолдер байгаа. Энэ дотор хуулж тавина. Ctrl V. Continue. За, ингээд манай хичээл бараг дундаа орсон явж байна. За, одоо ингээд San Andreas дотор суулгацсан байгаа. Одоо бүгдээ харин энийг шалгаж үзэх хэрэгтэй. San Andreas руугаа оръё. За, ингээд та ямар л бол ямар машин авсан чинь механик болон автомат араа маань ажиллах байгаа. За, ингээд та нэг удаа ингээд машин суусан бол машины таазан дээр гიშгэнгүүт машин чинь явахгүй. За, энэ нь юу вэ гэхээр таныг аль араагаа сонгох вэ гэж байгаа. Хэрвээ та автомат араа сонгох юм бол keyboard-н дээр чинь байгаа X товчийг дарахад болно. X товчийг дарлаа, энэ автомат араа явж байна. За, тэр машины дээвэр дээр гарч байгаа номер энэ бол таны автомат араа. За, харин механик араа гэвэл машинаасаа буугаад буцаагаад суухад автомат араа маань хоёр араа маань солигдох байгаа. За, одоо харин та механик араа сонгоё гэж байгаа бол C товчийг дарах хэрэгтэй. Keyboard дээр чинь байгаа. За, одоо энэ нэгдүгээр араандаа орцсон явж байна. Нэгдүгээр араандаа хийлээ. C товчийг дарангуут механик араатай болно. Нэгдүгээр араандаа хийцэн явж байхад энэ маань 30-аас ер нь дээш гарахгүй. За, одоо харин бүгдээрээ маус нэг дээр дарж араагаа дээшлүүлье. За, ингээ хоёрдугаар араанд орж байна. За, маус нэгээ дарж гуравдугаар араандаа оруулж байна. За, араагаа багасгаад өгсөе. За, араагаа дээшлүүлье. 3. За, энэ машины тохиолдолд бол 3 дугаар араа хүртэл дээшлэх юм байна. За, бүгд өөр машин авч үзье. You're good. But let's be honest, we're not perfect. За, механик араан дээр дарлаа, C товчон дээр We дарлаа. strive to be number one in everything. Sports, politics, economics, homelessness, За, ингээд араагаа degeneracy. дээшлүүлье. Los Santos is the home of beauty and glamour for the whole world. Live up to society's expectations. Play your part. Your body is a work of art. Don't leave it half finished. It's time for your creative plastic surgery. We'll make your face as tight as a drum. We'll suck fat out of your body with an industrial pump. Increase your confidence with fake breasts. Ensure people know what you're all about. For the more adventurous, wanna try an extra nose or three breasts. Keyboard You know how чинь байгаа much men shift like гэсэн breasts. товчлуур Can дээр you дарж imagine араагаа how wild they'll go for udders? Shift. My wife was complaining that Араагаа she эргээд did all дээшлүүлэх the бол work. mouse нэг дээр Carried the baby for 9 months, had painful labor. It's not fair to her my nipples are useless. That's why I had creative plastic surgery. I got a set of udders installed. Now my son can suck my udders while I'm watching the game. The fellas at the bar love them too. Men never stared lasciviously at my За ass. ингээд Then I өнөөдрийн had a заах tail хичээл бол ер нь attached. иймэрхүү байлаа. Now people can't stop Яаж looking. механик болон Beauty автомат is араан not дээр skin deep, араан дээр ажиллах вэ? Яаж Creative цагаан plastic механик болон surgery. автомат араа Achieve суулгах your вэ own гэж utopia. ийм хичээл байлаа..